За 2 хоногийн өмнө оюутлагын компани төлөөлөн удирдах зөвлөлд хуралдаж 75 бүтээн байгуулалтыг үргэлжлүүлэх зорилгоор санхүүжилтэд дахин 75 сая ам.доллараар нэмэгдүүлжээ. Төлөөлөн удирдах зөвлөлийн хуралд нь Монголын талыг төлөөлдөг 3 хүн оролцоогүй юм байна. Эмэс Риотинтогийн төлөөлөл Бийдан 75 бүтээн байгуулалтын санхүүжилтэд нэмэгдүүлсэн гэсэн үг. Тэгвэл засгийн газар Риотинтогийн компантай өнгөрсөн нэм гарагт хамгийн сүүлд уулзжээ. Энэ уулзалтаар хит хитэн асуудлаар тохиролцоонд хүрсэн ямар шийдэлд хүрсэн талаар хилцээрийн ажлын хэсгийг ахлаж байгаа хууль зүйн дотоод хэргийн сайд Нимбаатар тайлбар өглөө. 34% ногдох үрийг 100% тэглэх, 2-дугаарт засаглалыг сайжруулах, 3-дугаарт хөрөнгө оруулалтын гэрээний нөгөө үр өгөөжийг нэмэгдүүлэх. Ер нь улсын хурлын 92-дугаар тогтоол бол нэг 5 залттай. Тэрнтэй холбогдуулж тодорхой саналуудаа хэлсэн. Дээр нөгөө 53-47 гэдэг харьцааны асуудлаар хоёр талаасаа нэгдсэн байр суурь дүрья. За 3-дугаарт тэр 34%-ийг тэглэе. За тэгээд бусад эрчим хүчний төсөл нэлээд олон асуудлууд бид ярилцаж өнгөрсөн 7 хоногийн бүтсэн өдөр хоёр талдаа ер нь нэлээд ойлголцолтой төвшөнд уулзалт өндөрлсөн. Ийхүү энэ 7 хоногийн баасан гарагт Риотинто компани гэрээнд ямар өөрчлөлт оруулж Монгол улс хизээнээс эхлэн оюутлагын төслөөс ашиг хүртэж эхлэх талаарх саналууд бүхий албан бичгээ засгийн газарт эсвэл ерөнхий сайдын нэр дээр эрэлхээр тохирчээ. За үүний дараа тухайн саналуудыг нь засгийн газар хүлээж авах хэсэг талаар дахин ширээний ард суухаар болжээ.